Амьдрал гэдэг аугаа их юм. Аугаа их мөртлөн бас өчүүх юм. Амьдралыг хүмүүс ажиглахтан, амсахтан, авахтан улсын хөтөлгүүрт орж байгаа юм шиг, уран зургийн музей сонирхож байгаа юм шиг, ундааны газар ууж байгаа юм шиг, уншилгын өрөөнд сууж байгаа юм шиг, өөр өөрийнхөө өнгөрөх юм. Амьмины харан амтлах юм. Амьдрал гихчээс дандан авцурсан хүн байх юм. Амьдрал гихчэд үргэлж л өгч явдаг хүн байх юм. Амьдрал зүггүй хүүхч шиг хандаж тас алгадуулаад ахаад л бас мартаж дахиад л бас алгадуулсаар зовлон жаргал хоёрыг ялхаан байжсан золивон нохой шиг хүн ч байх юм. Амьдралыг алихан жаал бүсгүй өдр болгон мэхлэх гээд өвгөртлөн өд наран харлагүй өнгөрөх хүн ч бас л байх юм. Амьдралыг аманд минь өөрөө ирж амтдны хийж өгөх байх гэж алцааж хэвцээр арчаагүй ядрахын тулд түрээд ахаад сэхэж сэрвиж чадахгүй тэртээ ёр олдно хорхой шиг өнгөрдөг хүн ч байх юм. Хүн ер нь амьдралыг хүчээр захирсан үгүй, захирагдсан нолон бий. Жаргалтай өдрөө амьдралыг ерөөсөөр, зүдрэлтэй өдрөө амьдралыг хараасаар, зүхэж зарим нь тангараг тасарсаар, зүтгэж зарим нь найзлж зэрэгдсээр өөрийгөө эцэст нь өгч төгсдөг байна. Харин би эцэст нь биш, эхэнд нь хар толгоогоо амьдрал танаа тушаасан блэ. Усын нууж далахын нэгсэн нийгмийн улс Монголон төр засгаан ард олноом би муухгүй бишгүй л жаргасан цэнгэсэн танхаарсан бусдын эдлээгүй гэдэлж эддэггүйг эдээгүй ч гэсэн бусдын эдэлдгийг эдэлж эддгийг эдлээ. Бусдын явсан газраар явж олсны нь оллоо. Бусдын яваагүй газраар ч явлаа. Олоогүй ч оллоо. Одоо боллоо. Бас зовж үзлээ. Багасан ядарч дутаж гутаж үзлээ. Харин гонхорж үдсэнгүй. Хааж очиж сэтгэлээр унаж няцаж явсангүй. Харсан зорьсон этгсэн чигээсэн хазааж ухарч байсангүй. Гэтэл гэргий ясалж аваагүй. Гэргийдэн үйтэн хар өмсгөөгүй. Гэртэн хэвс олж тавиагүй хүнийг амьдарч үзээгүй хүн гэдэг юм бол аргагүй. Би амьдарч үзсэнгүй. Гэхдээ би харамсахгүй. Гэр маань хоршоонд, гэргийн мандар хөмдөн намайг хүлээж л байгаа биз. Би өөрөө бичгэн ширээнд сууж байна. Дээр нь бихний цохортой, дэргэд нь архины толбтой үзэг, будаг, хутаг. Өнцөг дээр нь ном бичиг цаас. Цөндөн өрөөстэй энэ ширээ. Өөдтэй залуу явахад минь өнг үзэмжтэй эхнэр минь байлаа. Өсгөөс өтлөх насанд минь өргөө гэр өмч хөрөнг өндөр хаан ширээ минь болсоор ирлээ. Энэ ширээн дээр би туулцуулаа. Энэ ширээн дээр би уйлж цуулаа. Энэ ширээн дээр би шүлэг хэрхэн бүтхийг мэдхгүй хөвгөн ирж билээ. Энэ ширээн дээрээс би шүлэггүй хэрхэн амьдрахыг мэдхгүй өвгөн буцнаа. Эр ганцхан нас минь энэ дээр ургаж, энэ дээр унах ганцхан жаргал байна. Эц хойчийн хүндрэлтнийг энэ дээр урих, энэ дээр ярих гавья мөн байна. Таруухан хүн энд там үг ойлголцоосон тамхины ич овоололцож өгөөд авсан чимгүй өгсөн чимгүй гардаг юм. Таарамжгүй шиг хүүхнийг ч бас татаж нэг үзээд дүлхэж нэг үзээд тамхины иш шиг энэ ширээнээс үүдрүү нясалт суулаа. Амьдарч би үзээгүй байж болно. Гэвч амьдралыг би үзлээ амслаа харин авсангүй өглөө. Амьдрал минь уртаа шан энэ бичгийн ширээ байнаа.